1993 95 оны үед төмөр зам дээр авч хэрэгжсэн тэр үед одоо бас нэлээд зүдэрч байгаа үед хэрэг болсон зээлүүд байдаг. За энийг ингээд төлөө явж байгаад 14 оноос хойш төлөхөө болцсон байх юм. Тэгэхээр энэ зээлэр бол их олон юм хийсэн төмөр замд хэрэгтэй. Тэгээ миний нэг асуулт бол 1400 км төмөр юу шилэн кабел тавьсан байдгийг 10-20 сая доллараар. Тэр кабел одоо хэний мэдэлд явна? Би хувьчлагдсан гэж сонсдгийн. Одоо ер нь манай дээр байгаа нэг завхрал бол ингээд гаднаас аятайхан зээл мэл авчдаг. Тэгээд байгууллагада хэрэгтэй юм хийчдэг. Тэгээд дундуур нь хулгай дээрэм хийгээд байдаг юм бол ингээд зогсохгүй байгаа. Энийг надад нэг тодорхой хэлж өгөөрэ. Дараа мараа өгнө гэж битээ бултаараа. За хоёр дугаарт нь халтар сайдаас асууя. Парадокс гэж нэг юм байна. Одоо гадагшаага гаргах гэсэн баялаг богоонуудаа хүлээгээ зогсож байна. Нөгөө дэлхийн зах зээл дээр түүхээд их нүн сөрхө сөрхө өссөн байна. Манад болохоор зарим нэг компани үнийн одоо энэ тарифыг бол хөнгөлцсөн гэдэг. Үнэ нэмдэггүй. Энэ одоо та нэг их хурлд нэг ил тод хилээд байгаа ямар ямар компани та нар ямар тариф одоо хөнгөлт үзүүлсэн. Ер нь төмөр замч нь Монголын хэдэн газрын баялагын мафиахын дэзлэгчтэй байгаа юм биш үү? Та ямар юм хийж суудгийг ер нь энд. Тэдний гар хөл болдго юм уу? Яадгийг. Би ойлгохгүй байна. Энэ танаа энэ хинбэлэн нөхөрт хэлсэн шít. 3-4 сар ингээд нөгөө богоноо хүлээгээ сууж байгаа Монголд. Яг жижиг компаниудыг би ярьж байна. Дэлгэр сайхныг яриагүй. Тэгтэл хараа. Тариф нь бол хамаагүй бага. Тэгээ төмөр зам нь алдагдтал та. Хувийн компаниуд нь дэлхийн зах зээл дээр өнөссөн тэрнээс дүндэх ашигтай. Энэ бас хаанахын төр гараад ирсэн юм. Ойлгохгүй байна. За, жавхлан сайда. Би нэг юм бас ойлгодгоо. За яг энэ тэр нөгөө нэг 49 оны хэлцээрээр бид нар авах ёсгүй татвар авцсан гэдгийг тэр нэг 78 тэрбум төгрөг. Тэр нэг суутас тооцсон юм. Тэр бол болж байгаа. Тэгтээ та өнөөдөр 78 сая төгрөг 78 тэрбум төгрөг олох ёстой шүү дээ. Наад мөнгөчин орж ирээд хэрэглэгдээд дууссан шүү дээ. 78-ыг хасах гэж байгаа. Бид баланс хийлье. Дахиад 83 тэрбум төгрөгөөр дөрмийн сан нэмэгдүүлнэ гэдэг чинь зээл төлнө гэсэн үг биш шүү дээ. Бидний үед бас нэмэгдүүлсэн хэдэр нэмэгдүүлээ та нарт томд нь хэлчээрээ. Тэгэхээр дөрмийн санд мөнгөөр нэмэгдүүлнэ гэдэг чинь Японы зээлийн мөнгө төлнө гэсэн үг шээ. Манайх дахиад 83-ыг хасах болно. Ингээд энэ тогтоол батлагдах юм бол бид нар төсөв дээр хасах зүүн хэд юм даа ингэ 60 тэрбум төгрөгийн хасах үүс. Зүгээр хэд онд нь яаж ханаас гаргаж хийх юм гэдэггүй. Би энийг бол алдагдaltaа зүйл гэж үзэж байна да. Та энэ дэр нэг сайхан тайлбар хэлээд өг. Төгсгөл нь төмөр замын дарга болох гэж дөрөвдөхөнийг дэвшүүлээд явж байгаа. Одоо хин чилэн хэрлэн чилэн нэг нөхөр. Та нар энэ үнхээгүй өдөрдөгчдийн ийм буруу үйлдэлээс болж Монголын ард түмэн хохирохгүй шүү. Та нар нэг хүнээ дарга болох гэж ийм хөр зээлийг бид төлөх учиргүй. Монголын төр, Монголын ард түмэн төлөх учиргүй шүү. Би хатуу хэлчихье. Та нар битүү худлаа яриад байгаарэ. Төсөв дээр ямар ч дарамтгүй гэж та хэлээд байх. Та сангийн сайд хүн шүү дээ. Яагаад ингэж худлаа ярьж байгаа? За би дахиад асуу, та нар тодруулаад байна.